Дэлхийн томоохон хотууд худалдааны төвөдөө хотын цахад байрлуулсан байдаг. За манай улс ч гэсэн энэ чиглэлээр хотын төвлөрөл төвжирлийг бууруулах одоо бодлогыг баримтлан ажиллаж байгаа. За энэ дагуу баруун болон төвийн аймагуудын ард иргэдэд худалдаа эрхлэгчдэд үйлчлэх зорилттой хайрхан худалдааны төвийг Сөнгөн хайрхан дүүргийн 32 дугаар хороонд байгуулахаар өнөөдөр шав тавилаа. За Улаанбаатар хотод автомашин болон сэлбэг худалдаа засвар үйлчилгээний даа хүрээ өгөөмөр за барилгын материалын 100 айл Үнс барааны наран туул дүнжин гарав захууд хотын зүүн хөвсөд төвлөрсөн байдаг нь автозамын төвжирэлд голлох нөлөө үзүүлдэг. За мөн баруун ангиудаас ирсэн иргэд худалдаа эрхлэгчид хотын зүүн хөвсөд ирж бараа бүтээгдэхүүнээ авдаг нь хүндрэлтэй байдаг. За тиймээс хотын баруун захад томоохон худалдааны төв байгуулах нь нийслэлийн хөгжлийн төлөвлөлтөд нийцж байгаа учраас хувийн хвшлээс гаргасан энэ сандыг дэмжиж ажиллахаа хотын удирдлагууд хийж байна. Ер нь бол хотын төвдөө манайх шиг одоо бас ийм олон зах худалдааны төвүүд нэвтэршил бүгнэрлийн бий болгодог ийм хот бол дэлхийд бол бараг байхгүй дээ. Энэ бол одоо өөрө эхнээсээ үе шатгаар хотын төвөөс тухайн одоо худалдааны төвөд зах худалдааны төвүүдийн гарах ажлууд ингээ эхэлж байна гэж ойлгох хэвээр. За Сөнгөн хайрхан дүүргийн 32 дугаар хороо буюу 22-ийн төвчөний авто худалдааны төвийн баруун талд баригдах энэ худалдааны төвөөр 16 аймгийн 210 сумын худалдаа эрхлэгчид үйлчлүүлэх боломжтой гэж тооцсон байна. Хэрэгжих талбай бол 28,000 гаа талбай байгаа. Ер нь бол бидний төлөвлөснөөр 23 оны 4-р өдөрөлд эхлэлтэнд орно гэсэн тийм төлөвлөгөөтэй байгаа. Тэгэхээр энэ дээр бол яг саадч магадгүй асуудал бол нөгөө нийслэлийн өрнгөөр хийгдэх автозамын асуудал. Энэ одоо авто худалдааны төвөөс ийшээ явах нөгөө дулааны шугам сүлжээний асуудал байгаа. За нийслэлийн зүгээс цаашид хотын төвд байгаа худалдааны төвүүдийг үе шаттайгаар гаргах ажлыг зохион байгуулна. За ингэхдээ хувийн хвшлээс гаргаж байгаа санал санаачлалыг дэмжиж хамтарж ажиллах замаар шийдвэрлэнэ гэдгийг илэрхийлж байлаа.